Хүнсний аюулгүй үзүүлэлтэд 60% тодорхойлж байгааг наандаж 80% хүргэх зорилттой үрээнд үндэсний лабораторийн хүчдлийг дээшлүүлэх тодорхой төсөв хөрөнгийг энэ оны улсын төсөвт суулгаад байгаа юм. Энэ хүрээнд мэрэгчлэгчнүүдийн сан санаачлалыг шатар сайд сонслоо. Улсын төсвийн өрөнгөөр 2024 оны 1-р улирлтаан багтааж, багаж тоног төхөөрөмжийн шинжилтийг хийхээр төлөвлөж байгаа юм байна. Инженер пестицидийн үлдэгдэл, эмийн үлдэгдэл, хүнд металлыг 100% тодорхойлох чадамжтай болох тухай лабораторийн мэрэгчлэгчнүүд энэ үеэр хэллээ. Гэсэн хэдий ч олон жил засвар шинжил хийгдээгүй, лабораторийн тоног төхөөрөмж барилгад энэ удаад ч урсгал засвар шинжил бүрэн хийгдэж чадахгүй болохыг ч мөн дуулгасан юм. Тухайлбал лабораторийн орчин гадаах агаарын орчноос бүрэн тусгаарлагдсан байх ёстой учраас агааржуулалтын систем 100% ажиллах ёстой. Гэтэл өнгөрсөн хугацаанд агааржуулалтын системийн урсгал засвар шүүлтүүрийг засахгүй явж ирснээр одоогийн байдлаар 3/1 нь л ажиллагаатай үлдсэн. Энэ нь ажилчдын эрүүл мэндэд ч сөрөг нөлөөтэй юм. Мөн хүнсний бүтээгдэхүүнийг шинжлэх гол их үүсвэрүүдийн нэг болох уруулж бодисын зардлыг сүүлийн 2-3 жил төрийн хэмнэлтийн хуулиар 50% бууруулсан нь лабораторид хийгдэх үзлэг шинжилгээг төдий чинээгээр бууруулсан байна. Аль болох одоо чиг үүргийн хөрөнд хийж гүйцэтгэхийг чадят нь одоо хэрэгжүүлж байгаа. Ур чадварын сорилтын холбогдлого төсөв гэж бид нат бол байдггүй. Энэ бол маш олон газруудад тээвэрлэлтийн адаглал дийж бэлтэх тараах заадаг тогтвортой байдлыг тодорхойлох юм бол цаг хугацаа зарцуулдаг. Жилдээ ер нь 20,000 орчим дээжинд экспорт, импорт, дотоодын үйлдвэр мөн одоо ахуй хэрэглээний бүтээгдэхүүнүүд дээрсэн гадаад орчны хөрсөс бохирос гээд эмнэлгийн дотоод тал дээр одоо бүх эрүүл мэндийн байгууллагуудын одоо дотоодын арчцас агаар ариун материал зэрэг гэрээ хийж ингэж шинжилгээ хийдэг юм лаборатори байгаа. Ирээгүй 10-20 жилийн дараах магадгүй тэр 10-20 жилийн дараа гэж хэлсэн юм чинь 10-20 үеийн дараа өнөөдөр маргааш гараад ирэх хэмжээд бид бэлтгэлтэй байх. Тэр чадхаар бэхжүүлж өвчөөж энэ байгууллагын ач холбогдол өөрийнх нь одоо байгаагийн хэрэг гарна шүү дээ. Одоо юм чи хэлэхэд хэцүү болсон. Ялангуяа одоо энэ шинжилгээ ухааны алдамжлалтээр үн тодорхойлогдсон тэр шинжлэх ёстой асуудлууд эрсдэлтэй гэсэн зүйлүүдэд бид нэр байх ёстой бол тэр төвшөнд л байх ёстой. 3-4 төвшөнд 3 чиглэлээр одоо төрлөөр үзэх бол тэр 3 төрлийнх нь бүгд л байчих ёстой. Өдөр тутмын хэрэглээ биш ч гэсэн тэр чин нэг тохиолдоход үе олноор нь одоо өнөө хэмжээний юм асуудлууд үртэл. Энэ оны төсөвт уруулж бодисын хангалт нэмэлтэд тодорхой мөнгө суулгасан ч гэсэн урд үрдний жилдүүдэд хөрөмтлөгдсөн өрөнд суудагдж мөн л бүрэн ажиллах нөхцөл хомс байгаа талаар ярьж байна. Шадар сайд амар сайхан тус лабораторийн хүчин чадлыг нэмэгдүүлэх гомдоод байгаа асуудлыг шийдвэрлүүлэхэд анхаарч ажиллахыг стандарт хэмжилтэн газрын дарга Батбаатарт даалгаад эрүүл мэндийн яам, сангийн яам зэрэг холбогдох байгууллагуудын мэрэгчлэгчдүүдийг хамруулсан ажлын эсхийг байгуулж тулгымдсан асуудлуудыг дотооддоо шийдвэрлэх боломжтой эсхийг судалж ойрын хугацаанд танилцуулахыг үүрэг болгожээ.